хэл. Намайг Баасанжавын Баяр хүү гэдэг бишилдэг сургуулийн 4-ийн ангид сурдаг. Ганцхан Бат Туяа гэдэг. Бишилдэг сургуулийн 12-ийн Б ангийн сурагч их сурал. Намайг Хишиг нэм гэдэг. Намайг Хан Тэнгэр гэдэг. Би 5-ын Б ангийн сурагч. Би бишилдэг сургуулийн 5-ын Б ангийн сурагч Хан Тэнгэрийн жүүрийн цалан байна. Намайг Нэргөө Огтой орих гэдэг шилдэг сургуулийн 10-ын Б ангийн сурагч. Учрал гэдэг. Орхи ээж байна. Мишель гэдэг. Тэгээд одоо шилдэг сургууль 7 дахь жилдээ суралцж байгаа. Намайг Нэмчаа гэдэг. Намайг Ундрах Эрдэм гэдэг. Би одоо 10 настай. Би шилдэг сургуулийн 4-ийн ангид сурдаг. Намайг Аззяа гэдэг. Намайг Марлоо гэдэг. Би шилдэг сургуулийн 8-ийн ангийн сурагч. Ганц зургийн Болор гэдэг. Шилдэг сургуулийн 8-ийн ангид сурагч Марлоо гэж байна. Сайн байцгаана уу? Намайг Давхлангийн Марлцсан гэдэг. Тэгээ би 11-ийн Б ангид сурдаг. Би 11-ийн Б ангид сурдаг Марлчингийн ээж Болорчин байна. Сайн байна уу? Намайг Мэргэн гэдэг. Би шилдэг сургуулийн 8-ийн ангид сурдаг. Сайн байна уу? Би Мэргэний ээжэн Оюун Эрдэнэ гэдэг. Айгуу тосрохоо манай хүч өглөө эрт ирдэг байхгүй юу? Аав нь ажилд болохоор ажилдаа явахаас өмнө энэ хоёрыг дүүтэй нь хамт сургууль дээр нь болгочтой. Тэгэл ирээл нөө ангидаа ороод сандлуудаа буулгаад ширээгээ зэгцлээл нөө хүүхдүүд ирэхэд бэлдээд аюу тэгээ багш нас тэр зааж наран сэлжсэн. Манай баярхуу айгуу тосрохоо штэ. Анги бангаа зэгцлээд ингээд төрүүлээд ирээд айгуу хөөрхөн бүх юма бэлдээд биж идэж хичээл эхлэхэд гээд. Тэгээд ерөнхийдөө айгуу тийм нөө ангийн бас нэг зохион байгуулагч. Одоо ингээд хүүхд манай ангийн хүүхд ээж зам гарч чадахгүй гэж зам гаргаад үгүй гэр нь ойрхон гэж нь хоёул зам дагав гэрийнхээ үүдэнд нь буулгаад үгүй. Гэлтэл хоёр хүүхд хоорондоо муудалцсан байх юм бол яг юунаас олж муудалцсан яасан ингээд айгуу нүн юм ингэж эрэл хайгуул ихтэй айгуу тийм тосрохоо ер нь анги дээрээс нь ямар идэм бэ бас мэддэг юм аа. Миний хүч нь харьцангуй бас бие даасан өөрийн гэсэн бодолтой. Тэгээд тийм яг хувь хүн талаас нь бол ер нь нэг тийм өөрийгөө одоо юу гэдгийг нэг тусгаарламж гэдэг юм уу яг харьц хүнтэйгээ харьцсан. Тэгээд нэг тийм бүр нэг олон донд ороод идэх бах тий. Тэгсэн хэрнээ яг нэг юм өөрийгөө илэрхийлэм цайтал. Манай хүү болохоор нээлттэй хүнд төв болдгоо. Тэгээд бусдаа тусалдаг. Ер нь боломжоор л ер нь юу яадаг найзуудаа тусалж дэмждэг гэж би боддог. Яг л өөрийнхөө байдгаар байдаг бах гэж тусалж байгаа. Тэгээ манай хүч их хүндэтгэлтэй ханддаг их юу нээлттэй хүүхэд байгаа хаа гэж бодож байна. Тэгээ манай хүүхэд өөрөө ер нь дууга талдаа. Тий. Хичээл дээрээ ч гэсэн ер нь бол дууга. Гэхдээ яхаа өөрийнхөө хийх ёстой юм бол хийцдэг. Тийм хүүхэд байгаа. Тэгээ математикийн хичээл дээр одоо чи би математикийн багштай уулзаад математикийн багш нь ингэсэн манай Мишель чи миний туслах штэ гэхээр би бүр гайхсан. Би өмнө ерөөдөө яг математик бага зэрэг нэг бас хоцрогдол байгаа юм болоо гэж бодоод ингэ яасан чинь манай Мишель чи миний туслах штэ гэхээр аягүй их баярлсан тий. Тэгэхээр бас өөрөөс тодорхой хэмжээний хөгжөөд явж байгаа гэж бодож байгаа. Манай хүн ер нь бол юм манлайлагч байх шинжтэй учраас ер нь бол ангиа удирдсан, анги хамт олноо гоё зүйлд уриалсан байгаа гэдэгт бол би итгэдэг. Миний охин ч одоо их нээлттэй гэртээ байдгаас арай өөр байдаг болов гэж боддог. Найзуудтайгаа хараа илүү тийм нээлттэй, илэн далангуу байдаг юм шиг санагддаг. Ер нь ройл өндөртэй гэж боддог шүү. Ер нь багын цэцэрлэг тахтаа л нэг тийм байсан. Ямар сандаа багшийнхаа туслах багш гэж боддог гэсэн. Тэгэл нэгдүгээр ангиас ариуст яваад 5 хүртэл бас ангийн дарга хийж агаад бас 6 дараагийн дараа дахиад ангийн дарга гээд ер нь л гол үргөөрөл яваад идэх шүү. Ер нь ангийнхныгаа нэгтгэдэг л хөгтөж би боддог. Ер нь зөв хүн байгаасай л гэж боддоо шүү дээ. Хүнд тустай нэг тиймэрхүү хүн болоосай л гэж хүсэж байгаа болохоор тийм л байдаг байлгүй дээ гэж боддог. Намайг нэг шатрын тэмцээд орж байхад ирээд намайг хамгийн их тэмцээ. Би нөгөө Америк ама дээр нөгөө бэлтгэл хийжсэн чинь ээж намайг сайн дэмжсэн. Чадан чи миний хөөгээд хэлсэн. Манай дээр ер нь л бүх юмар тэмцсэн. Одоо тэмцээнд оролцвол тэгэл бүх юм л хангаж өгсөн. Тэгэл намайг
дуртай юм хийгээд ер нь нэгмээрэн гэх үедээ л намайг дэмжээл за тэгдэг гэл ер нь яг тэг хэцүү байна тэргээ ярангууд тэгээд яах вэ ямар нэг л надаас сугаал намайг ойлгодог юм шиг тэгж ойлгодог юм шиг санагддаг. Ер нь бол бүх юм дээр л дэмждэг те. Ер нь хичээлийн талаар болон ер нь бүх юм дээр бол манай ээж маань ингээд дандаа амжилт хүсэж дэмжиж ер нь явдаг. Тэгэхээр би түүнд нь урамшаад ер нь илүү сайн болохыг хичээдэг. Хэцүү байхад хэрэгцээтэй зүйлээр хангаж өгдөг. Тэгээд хичээл мичээлтэй муу байхад ч гэсэн ингээ урмын үгээр ингээд намайг ингээд тайлбарлуулж өгдөг. Болохоор ингээд ойлгодог. Намайг ойлгох юм байна л гэж боддог гэсэн баг та. Би болохоор нэмэр жоон дуугаа тэгээд жоохон нэг юм ярилцдаггүй юм уу. Тэгээд тийм үеэр л ээж намайг амар ойлгоод тэгээд тэр зүйлүүд юм шууд хэлээд өгчдөг үеуд юм л. Намайг ингээд нэг юм шалгалт малгалт ихтэй хичээл мичээл ихтэй үед ингээд ээж намайг ингээд гэрээ ажлаас чөлөөлөөд тэг ингээд шууд бүх юм хичээл дээр анхааруулах гэдэг тэгэхгүй. Тэгээд яг тэр нь яг ингээд ер нь манай ээж намайг амар сайн ойлгоод юм байна да гэж ер нь боддог болдог. Хамгийн сүүлд нөө их сургуулийн юмнууд хайж яхад ээж хажуугаар нь санал хүсэлтэд хэлээд тусалж ирсэн юм уу да? Зөвхөн. Тэг хоол хийсэн. Тэгэл бид хоёр чинь тэгэл хоол хийж цагийн үг өрөвдөлт өнгөрүүлдэг бата тий. Миний хүчин гэр орноо сайн цэвэрлж ээжтэй их тусалдаг. Юм оёхт нь эсвэл юм нэг наамал хийхт нь бид хоёр ер нь бол хамжиж хамтарч хийдэг. Тэгээ ер нь бол энэ хизээг нь тодорхойгүй ер нь л охины дуртай зүйл болохоор өдөр тутамдаа л бид хоёр тиймэрхүү юм хамт хийх. Дэлгүүр хийсэн. Дэлгүүр тэгсэн л. Дэлгүүр л явсан баг та тий. тэгсэн тэ дэлгүүр хийсэд кофе энтер авч уусан тий. Тэгс. Миний санахын нөгөө нэг юу бэлдсэн шүү дээ. Нөгөө нэг би бэлдсэн шүү дээ. 4 жил бэлдсэн. Би яа баахан байшин бариад. Тэр чинь Тийм. Нөгөө манай эд хоёр нөгөө өнгөрсөн жил юугаар personal project-аар манай эд надаа миний юм тусалж ирсэн. Тийм. Тэрэн дээр гоё юм уу? Өөрөлдөлт юм л аюух нөө бие дад сурсан. Одоо ингээд урд нь ингээд бүх зүйл ингээд ээж аав гэл ээж аваасаа ингээд хайгаал тусламж мэдлэг аваад нэг хичээлээ хийдэг гэсэн бол одоо айлх нь шийдлээ өөрөө хайгаад за ингээд чад хүртэл хийж чадахгүй юм яг ингээд тулсан юм ээж аваасаа асууя гэдэг тийм бие дад сурсан. За шилдэгт орж ирээд ер нь миний хүү айгу тийм нээлттэй харьцангуй нээлттэй болоод найз нөхөд олонтой олсон ээжийн айгу их баярлаж хүлээж авсан зүйл бас хэлний чадвар нь дэвшилсэн. Ангийн багш нарын анхаарал халамж айгу сайн байсан. Миний хөө тууштай хичээл номдоо тууштай байгаа. Тэгээд хичээл зүтгэлтэйгээ сая олимпиадуудад ер нь амжилттай оролцож байгаа. Тэгээд өөрөө бие даах чадвар маш сайн байгаа. Илүү хариуцлагатай болоод байгаа юм шиг сүлээд санагдаж байгаа. Тэгээд бас их нээлттэй болж эхэлж байгаа. Манай хүүхд шилдэг сургуульд ер нь бэлтгэл бэлгээс эхэлж явж байгаа. Одоо 7 дугаар анги. Тэгээд хамгийн сүүлийн ахис төвшөлгөө одоо энэ хавар энэ зүүн HSK 2 өгөх гэж байгаа. Хамгийн том сорил одоо тэр л байна. Ямарсан энэ шалгалтандаа бэлдээд битүүр нэг даваа ахих байхаа гэж бодож байгаа. ер нь бол манай охин их нээлттэй. Тэгээд хичээлдээ их мэрэмтгий тийм хүүхдтэй. Тэгээд хамгийн сүүлд ер нь бол англи хэлний чадвар эрс сайжирч байгаа нь бол манай гэр бүлийнхэнд бүгдэндээ мэдэгдэж байгаа. Тэрэн дээр бас сургуулийн зөвхтөл би бол их баярлдаг. Дээрээс нь сэтгэл зүйн өвч бас ажилдаг учраас ямар нэгэн юм тохиолдоход хүүхдтэй ингээд ярилцах, сургуулийн зүгээс ярилцах юм хүн байна гэдэгт бол би бас сургуулийн зөвхт баярлдаг. Шилдэг сургуульд орсноос хойш яг хэлний төвшин арай илүү нэмэгдсэн, жоохон бусад яг тэгээ өөрийгөө илэрхийлэх, тэ бусадтай илүү нээлттэй байх тэр талын юмнууд бол хөгжсөн санагддаг. Хятадл анх энэ сургуульд орж ирээд үзсэн. Хятадлд бол маш сайжирсан гэж харж байгаа. Өвшөө илүү их сайжрах байх
бас багшд нь баярлж явдаг шүү гэж хэлмээр. Би хүүхдийн англи хэлний амар сайжирсан гэдгийг анзаараагүй жаад сүүлд нөгөө абсолют шалгалт өгөхөд ах мэдсэн. Сайн төвшөнд нэлээд дэшөө өссөн юм байна да. Мундаг болсон юм байна да гэж анзаарсан. Миний үчээ ер нь хятад хэлний айгүй улам мундаг болоод байгаа. Шилдэг сургуульд сурснаар сүүлийн үед ер нь айгүй мундаг болж байгаа хятад хэл дээрээ. Ээж өдөр болгон хоол хийж өгж явуулдаг. Тэгээд би өдөр болгон баярлаа гэж хэлдэг. Ер нь л байнга л баярлаа гэж хэлээл. Өчигдөр юм уу? Гой хоол хийж өгөөд тэгээд ээжд орой баярлаа гэж хэлчихсэн. Өдөр болгон би өчигдөр л хамгийн сүүлд баярлаа гэсэн. Өдөр болгон хоол хийхэд би баярлаа гэдэг. Бас гэрэн даалгаварт туслахад баярлаа гэдэг. Өчигдөр орой хоол хийж өгөх олонд нэ баярлаа гэдээ дийдэж шүү дээ. Тэс Солонгост гэхээр 11 сард байсан баг. Тий 12 сар ихээр. Тэр үрээд үед баярлаа. Урчигдөр ингээд амтай хоол хийж өгсөн баярлаа гэд. Өчигдөр энтэрлээсэн баг та. Гоё амттай хоол хийсэн. Ер нь бүх үйлдэлд нь л баярлаа гэж хэлдэг те. Ер нь юм авч өгсөн те. Тэгээд хоол хийж өгч тэгээд ер нь миний хичээл дээр зааж өгсөн ч бас амар их баярлдаг. Ер нь намайг төрүүлсэн ч бас баярлдаг. Ер нь маш их баярлаа гэж хайртай шүү. Яа, хүзэр тоглох юм уу эсвэл амттан идэх байж магадгүй. Ээж хамгийн дуртай юм бол цэцэг. Хайр халамж тэгэл бас мөнгө зөнгөнд л дуртай. Шатар юм л. Гоё үнэртэй цэцэг ямар нэгэн гоё үнэртэй л юм. Цэцэг ер нь ингээл креатив юмд амар сонирхолтой байхаа. Хүмүүс хийгээл сургууль мөрөд зурж мараад. Тиймэрхүү юмд л дуртай. Нэг юм гадуур гарч марах дургуу нэг гэртээ ингээл нэг мууртайгаа тэрвэрлдээд байж байгаа амар дуртай. Нэг юм гэр амтай хүн. Тийм болохоор ер нь гэртээ байх амар дуртай. Тэгээ кофенд бас амар дуртай. Одоо ургамал тарихтай одоо ер нь янз бүрийн юм дуртай төө. Компьютер тоглох юм. Зөөс. Лего тоглоом, Лего тэгээд нөгөө Лего бас машин ийм жижиг машинуудыг задлаад эргэж буцааж угсрах тийм дуртай. Миний хамгийн дуртай юм волейбол мөмгөлөх та. Тийм шүү дээ. Зөв. Волейбол тоглох бас пүүз. Манай охин хамгийн дуртай юм пазл эвлүүлэх дуртай. Одоо баг 10-аад юм 1000 ширхтээ пазл 10-аад эвлүүлсэн баг. Тэгээ хажуухаар нь спортоор хичээлэх дуртай. Манай охин болохоор Сайнрогийн синема орлыг бүр ээж бүрнээр нь цуглуулдаг. Синема оролтой бүх л зүйл цуглуулдаг. Тэгээд энэ тэнд дэлгүүрээр хоршоогоор явахдаа ер нь манай гэр бүлийнхэн бүгдээрээ л Сайнро ч юм уу ямар нэгэн дуртай зүйлийг нь авах гэж хичээдэг. Тэгэхээр дуртай зүйлийг нь аль мэддэг. Найзуудтайгаа байх л их дуртай юм болов уу гэж боддоо шүү дээ. Ус үзсэн. Тий. Аялах дуртай. Бүгдээрээ дөрүүлээ нийлээд ер нь аялах дуртай. Тэгээ бас байгаль харах дуртай тий. Миний төлөө хийж байгаа бүх зүйлд ингээд юм баярлаа гэж байнга хэлмэдэг. Гэтэ юм л бол баярлаа гэж хэлээд бас болохгүй шүү дээ. Тэгээ ер нь таны хийж байгаа бүх зүйлд баярлаа. Баярлалаа ээжээ. Та намайг байн дэмждэг баярлаа. Хайртай шүү. Бас намайг хайр халамж тэгээд юугаарч таталгүй ингээд том ингээд гоён болгож өсгөж байгаа тэгээд өсгөж байгаагаас болоод хайртай. Одоо хүртэл ингээд намайг ингээд боловсралтай болгоод тэгээд одоо хүртэл болгоод явж байгаа. Тэгээд бүх зүйлийг салгардуулалгүй дэмждэг зүйлээр их баярлж байгаа. Намаа ингээд төрөөл 90 сарал хайртай ээжтэй амар хайртай. Яг хаяа уурлуулдаг ч гэсэн өөсөө тэнд хайртайг та мэдж байгаа ч тий. Тэгээд ер нь л тэгэл нэг хийж бүтээгээд байгаа юм байхгүй юм шиг харагддаг ч лээ. Цаагаараа амар олон юм бүтээгээл амар юмнуудыг дандаа болохгүй л хичээдэгт амар талархаж явдаг та. Баярлалаа.
хайртай шүү. Намайг харж байгаарай л гэж одоо хэлээд. Гэхдээ ер нь ингээд манай ээж надад намайг яг одоо ингээд өсөхийн тулд амар их олон юм золиослсон гэж би боддог. Тэгээд том болоод би яг ээжийнхаа надад яг тийм их юм золиослсных нь хариуг нь барина гэж боддог болохоор хүлээж байгаа гэж байна. Ер нь бол манай ээж маань л бүх юм дээр дэмждэг. Тэгээд ер нь бүх юм дээр ингээл миний хөө момдод ингээ урамшуулж дандаа ер нь надад ингээ бүх юмаа зориулдаг болохоор би ээжтэй маш их баярлдаг. Бурхнаас ч ил баяртай. Баярлаа, ээжнээс хайртай шүү. Одоо л гүдээ зориулаад үнэн байгаасай, шудраг байгаарай. Эмэгтэйчүүдийг хүндэлдэг байгаарай л гэж захимаар энэ да эмэгтэй хүмүүсийг. Тэгээ миний өчиг зөөлөн хүүхдээ ангийнхаа хүүхдүүдийг аягаасаа кэрлдэг. Миний хүүгийн одоо айгүй хамгийн чухал үе нэрж байгаа. Амьдралынхаа гарааг эхлэх гэж ихтэй сургуулийнхаа сонголтуудыг хийж. Энэ бол тэгээд өөрийнх нь хувьд цаашдынх нь амьдралд хамгийн чухал үе ирсэн байгаа болохоор миний хүү сайн хичээгээрээ. Одоо нэг хамгийн хариуцлагатай үе шүү. Гэхдээ ээж нь хүүдээ итгэж байгаа. Хүүгээ одоо ингэж өсч өндөөсөнд нь бахархаж хайрлаж хүлээж. Одоо миний хүү ер нь мундаг хүү шүү. Миний ганц бахархал шүү л гэж хэлмээр. Одоо ирч хүчтэй яг энэ чигээрээ байгаараа. Тэгээд найз нөхдөд тусдаа дэмтэй хүнд төвөг болохгүй хичээл зүтгэлтэй амлсан амлалтанда ир хүн шиг хүрээрээ л гэж хэлье. За. За миний хүү ээж байгаа бүх зүйл шүү. Би миний өөрөө хүсэл зорилготой тууштай байгаад өөрийнхөө хүслээр өөрийнхөө мөрөөдлөөр цаашдаа ингээд зөвхөн болоод хамгийн гол нь зөвхөн болоод амьдраасай л гэж хүсэж байна да. Ер нь аль бид хоёр баг нөө төрсөн өдөр болгоноор ингээл гоё зориулсан захиа бичдэг. Тэгээд яг л энэ жилд их шиг адилхан яг л энэ хിവэрээ энэ хөөхнөөрөө энэ юм үнэн шударга байдгаараа үргэлжил юм байгаараа тэгээд хичнээн их гоё хайранд өсөж байгаагаа бас мэдэрч өсөрөөл гэж захимаар байна. Тэгэл энэ хിവэрээ байхад л хангалттай ч угаасаа амар мундаг байхыг нээж нь мэдж байгаа учраас энэ хിവэрээ л өөрийнхөө байгаарай л гэж захимаар байна. Миний охин хамгийн шилдэгэн шүү. Ээж нь охиндоо маш их хайртай шүү. Хүссэн мэрэгчлэрээ суралцаад хүссэн амжилтаа гаргаарай. Гэр бүлийнх нь бүгд чамд хайртай шүү. Маш их дэмжих болно. Тэгээ миний хүн дотор толгойн дагаа бүх бодсон зүйлээ биелүүлээд хичээгээд тэр болгонд нээж нь дэмжиж байгаа шүү гэж хэлээ да. Ер нь бараг тийм үг байхгүй дээ. Бид хоёр ч аль болох хоёр хүүдээ нөгөө нэг хэлхийг хүсэж байгаа зүйлүүдээ яг тэр дор нь илэрхийлхийг хүсдэг. Дараа гэж байхгүй. Тэгэхээр яг цаг тохой үед нь хоёр хүүдээ хайртай шүү. Мундаг хүн байгаарай л гэж ер нь хичээдэг. Зөв хүн байх ёстой гэж ер нь бол боддог. Ээж маш их хайртай шүү. За үсэж. За одоо 3 сарын 8-нд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах олон улсын өдрөөр баярлаа гэдэг. Мартин намны баярын мэнд хүргэж. Баярлалаа хөөдөө. Мартин намны баярын мэнд баярлалаа. Мартин намны хайртай ээжтэй. За баярлалаа. Мартин вау баярлаа. Онсиж та баярлалаа. Юу Ээжтэй Мартин намны мэнд хүргье. Баярлалаа. Охиндоо ч Мартин намны мэнд хүргье. Баярлалаа. За мэж. За баярлалаа. Хайртай шүү хөөдөө.